Orta yol kötü. Tüş tüş attı. Ay çünkü al. Ганц гэрэл төрсөн. Тэгээд энэ холбогд ям агентийн ажилтнууд, олон улсын байгууллагын зочид, төлөөлөгчид, их хурлын гишүүд, хил мэдээллийн байгууллагын төлөөлөгчид, гадаад дотоодын та бүгдийнхээ энэ өдрийн амар амгаланг айлтгаж, мөн энэхүү хуралдаанд энэ бүс нутагт, оюун бүс нутагт хүрэлцэн ирсэнд Энэ холбогд ям агентийн ажилтнууд, олон улсын байгууллагын зочид, төлөөлөгчид, их хурлын гишүүд, хил мэдээллийн байгууллагын төлөөлөгчид, гадаад дотоодын та бүгдийнхээ энэ өдрийн амар амгаланг айлтгаж, мөн энэхүү хуралдаанд энэ бүс нутагт, оюун бүс нутагт хүрэлцэн ирсэнд засгийн газрынхаа нэрийнхээ өмнөөс болон хуваасаа хин сэтгэлийн талархал илэрхийлж байна. Энэ бүс нутагтаар уур амьсгалын өөрчлөлтийн улмаас ганц уд хүчтэй салхи шуурга зэрэг цаг агаарын гамшигт үзэгдлийн давтамж улам ойртон улс орны эдийн засаг улмаар ард иргэдийн амжиргаанд муугаар нөлөөлөх болж байна. Өнгөрсөн жилийн өвөл хавар олон аймаг сумыг хамарсан зод болж нийт мал сүргийн 20% хорогдож олон мянган малчид хөдөөгийн иргэд амжиргааныхаа эх үүсвэрийг алдсан бас үүнтэй холбоотой. Энэ зүүн нийт нутгаар зуншлаг хайцсангүй сайн хур бараа илбэгтэй байгаа боловч манай орны олон сум гамтай гандуу байсаар байна. Ялангуяа Говийн бүс нутаг, энэ бүс нутаг илүү их гамтай байна. Засан зөвч зөвлөлтийн сарамж болох хөгжлийн өөрчлөлтийн тухай асуудлууд тусгайлан хэлцэж байгаа гүн талхлаа илэрхийлж Монгол улсын засгийн газар. Монгол улсын ерөнхий сайд засгийн газрын гишүүдээ уур амьсгалын өөрчлөлт, зөвлөлтийн аль хэдийн хүнд төрөлхтний ийм амьдрах нөхцөл сөрөг нөлөө үзүүлж гисэн бөгөөд Монгол улсын төдийгүй дэлхийн дахины өмнө боломжсон асуудал.